Eche, peno, eche, peno. Байн байна минь ихөө. Эче, би унаад хөлөө хугалчлаа. Эче. Хэ? Хаан хөлөө хугалчгаа чи чинь. Хаа уули, хоо балазагийн урд хөвчин. Үхлээ эче. Яа яа. За за за, нана байж би ямаад очи. За хутлаа. Эче. Йоо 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 йоо. За, яасан бэ миний хөл зүгээр үү? Эче, хөл хугараагүй би тоглосон юм аа. Чи ийм юмар тоглож болдгүй юм уу чи аа? За, уучлаарай эче. Хойлоо гой дэлгүр хийсэн. Ямар дэлгүр? Гой дэлгүр байна эче. Ийш орё. Чи хараач ингэж тоглож болохгүй шүү эчээр аа. За, за эче. Тана бара яагаад юм хямдхан байна? Манай fix price дэлгүүр Орсын албаны улс дахь franchise дэлгүүр болохоор манай бүх бара ямар ч нэмэгдлгүйгээр зарагддаг байхгүй юу? Аа за за за. Тэгээ ингээд бүх бара 64,500 болсон байна. Хичи яама? Яана? Яас би? Төрүүч айцсан ба штэ. Гэхдээ юу солиороод байгаа хүмүүс. За за боли боли хүмүүс. Энэ бараа надаа буцаа. Буцаа. За за тоглосон юм аа ээжи. Энэ айгуу солиотой хүмүүс. Дандаа хүнээр тоглож юм зүгээр. За бай. Яасан сайхан хоол вэ минь? За баярлалаа. Баярлалаа. За сайхан хоолоорой минь. Ээжи. Би танд нэг зүйл хэлэх гэсэн юм аа. За юу хэлэх гэсэн? Та энэ олон жил яаж нууж чадваа ээжи? Би таны өргөмөл хүүхэд юм байлаа шүү дээ ээжи. Чамд одоо хэлждэг байна. Тийм ээ, тий чи өргөмөл. Ха? Чамд хогн дээр хөвчих чинь би олж харсан шүү дээ. Юу? Нэр юм уу? Нэрээ байлгүй яах вэ? Нохоо толгойд гитчих чинь. Өргөж авсан юм аа чамай. Нохоо толгойд нь олж авсан. Нэрээ би өргөмөл юм уу ээжи? Тэр ингээ хүнээр тоглоод байвал ямар вэ чи? Аа?